Би 10 хүртэл ёстой сайхан унтаад сэрлээ. Тэгээд өөрийнхөө дуртай пеленчгээ хийгээд нүхтэй болоод ирэнгүүт нь эргүүл бүр үнэхээр сайхан, үнэхээр үзэмжтэй харагдаж байлаа. За, одоо би өглөөнийхөө алхалтыг хийж байна. Бодхүү бид хоёрын гэр орох учраас бид хоёр кино үзэхээр шийдсэн юм аа. Бодхүү ингээд бүр халтирлаа, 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 халтирлаа халтирсангүй. Бид хоёр одоо хөнөө мол дотор ингээ гүгээд л гүгээд л Бодхүү дандаа гүйдэг. Бодхүү энэ загсыг хөөх шаж идэл та гэсэн. Бид хоёр хоолны газар ороод хоол идлээ, бургер, френч фрайс идсэн. Тэгээд бид хоёр машин дээр тоглоом тоглосон чинь би аймар азгүй машин хацаад, тэгэхээр би моцолг уналаа. Ёстой ингээд азтай нэгт орсон шүү. Хөөх, ёстой давхиж өгч байна би. Тэгээд дараа нь бид хоёр чинь зүг буудалцаж өглөө. Зомби момби заа үлгэр гүлгэр мүлгэртэй зүг далцаж өглөө. Бараг би нэг буудах шахсан шүү. Пум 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 пум. За, тоглож дуусчаа бид хоёр кино үзлээ. Энэ Zootopia гэдэг кино хоёрын. Одоо би оройн гүйлтийг хийж гин. Тэгээд та нар бүгдээрээ сайхан амраарай.